Оройн төргөө үзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд сургалт зохион байгууллаа. Дэлхийн чанарын өдрийг тохиолдуулан стандарт хэмжээ зүйн хэлтсээс гар хүргэн тэмцээнийг зохион байгууллаа. Цом 2019 ерөнхий бодлогын сургуулийн сурагчдын 100 бүтэц даамын багийн авах шалралт тэмцээн зохион байгууллаа. Улаан улсмын ерөнхий бодлогын 4-р сургуулийн захирлын нэрвчтэй олимпиад зохион байгууллаа. Улс аймгийн Ардсан залуучдын холбооноос бензиний үнийн хөрөнгөлийн эсрэг жагсаал зохион байгуулна. Онгодын хувьтай аялгуунууд минь номын нээлт боллоо. Улаан улсмын Бактөрчгүй өрхийн эрүүл мэндийн төв жирэмсэн эмэгтэйчүүдэд сургалт зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхэлж байна. Аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсээс 4 өдрийн улирлыг хөгжлийн бэрхшээлтэй хүний эрх оролцоо хөгжлийг дэмжих улирал болгон зарласантай холбогдуулна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын мэрэгчлэтнүүд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд сургалт зохион байгууллаа. Аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсээс 4 өдрийн улирлыг хөгжлийн бэрхшээлтэй хүний эрх оролцоо хөгжлийг дэмжих улирал болгон зарласантай холбогдуулна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас төлөвлөгөө гарган ажиллаж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн хөгжлийн бэрхшээлтэй 30 гаруй хүүхдэд сэтгэл зүй болон нийгмийн халамжийн үйлчлэгээний зөвлөгөө өгч гендер ба хүүхдийн эрхийн талаар ерөнхий мэдээлэл олгох сургалтыг зохион байгууллаа. Тус сургалт нь хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн хэрэгжилтийг хангах ажлын хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрх ашгийг хамгаалах, нийгмийн халамж үйлчлэгээнд хамруулах, эрүүл аюулгүй байдал хяналттай үйлчлэгээг үзүүлэх зорилготой явагдсан юм а. За Увс аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсээс 4 өдрийг хөгжлийн бэрхшээлтэй хүний эрх оролцоо хөгжлийг дэмжих гэсэн сарын зарласан байгаа. Энэ аяны хүрээнд аймгийн гэр бүл төсөл зөвлөлийн газар бол төлөвлөгөө гарна ажиллаж байгаа. За энэ төлөвлөгөөнд тусгацсны дагуу хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрхийг хамгаалах, мөн тулгамж байгаа асуудлыг шийдвэрлэх, тэдний эрх оролцоог нэмэгдүүлэх, нийгэмд эзлэх байр суурийг нэмэгдүүлэх зорилгоор энэ сургалтын маань агуулга оршиж байгаа маа. За мөн гэр бүл төсөл зөвлөлийн газраас энэ сарын аяныхаа хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд хөгжилт хүүхдүүрийн оролцоо сэдвүүд гар зургийн уралдааныг зарлж байгаа. Энэхүү гар зургийн уралдаанд болохоор 2018 оны 11 сарын 26-ны оны дуустал манай газар дээр бүтээлийг бол хүртэж байгаа. Энд бол ерөнхий боловсролын сургуулийн хүүхд орчууд нь эдгээр оролцоо хүрээлж байна. Энэхүү сургалтаар дамжуулан хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрхийг хамгаалах, тэдэнд тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх, холбон зөөчлөх, нийгэмд эзлэх байр суурийг нэмэгдүүлэх ач холбогдолтой сургалт болсон юм. Мөн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд хөгжилт хүүхэд бүрийн оролцоо сэдвт гар зургийн уралдааныг зарлаад байгаа юм а. Гар зургийн уралдааны бүтээлийг 2018 оны 11-р сарын 26-ны 12 цаг хүртэл гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын байр Өөснөр төвийн 1 давхар төхөлөө авч байна. Дараагийн мэдээ, дэлхийн чанарын өдрийг тохиолдуулан аймгийн стандарт хэмжил зүйн хэлтсээс харилцагч байгууллагынхаа дунд гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд 14 байгууллагын 80 гаруй тамирчид өрсөлдлөө. Дэлхийн чанарын өдөр жил бүрийн 11-р сарын 2 дахь 7 хоногт тохиолдголээ. Энэхүү өдрийг Нэгдсэн үндэсний байгууллагын дэмжлэгээр Европын чанарын байгууллага, Японы инженер эрдэмтдийн холбоо, Америкийн чанарын хяналтын нийгэмлэг, Латин Америкийн орнуудын чанарын байгууллага хамтран санаачилж 1989 оноос эхлэн дэлхийн нийтээрээ тэмдэглэдэг уламжлалтай болсон юм. Энэ жилийн дэлхийн чанарын өдөр нь чанарын итгэлийг бий болгон гэсэн нурайн дор зохион байгуулагдлаа. Энэ жилийн дэлхийн чанарын өдөр нь чанарын итгэлийг бий болгон нурайн дор зохион байгуулагдлаа. Дэлхийн чанарын өдрийг тохиолдуулан аймгийн стандарт хэмжил зүйн хэлтээс харилцагч байгууллагынхаа дунд шилжиж явах цомын төлөөх гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Энэхүү тэмцээн 8 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа бөгөөд аж ахуйн нэгж байгууллагын хүсэн хүлээдэг тэмцээний нэг юм. Тэмцээнд стандарт хэмжил зүйн хэлтстэй харилцагч 14 байгууллагын 80 гаруй тамирчид өрсөлдлөө. Жил болгон дэлхийн чанарын өдрийг тохиолдуулан манай стандарт хэмжил зүйн хэлтсээс зохион байгуулсан гар бөмбөгийн тэмцээн одоо 8 жилдээ тохиолдоод хамтдаа явж байна. Энэ тэмцээн байна шилжиж явах томцоо тэмцээн байдаг. Жил болгон манай харилцагч аж ахуйн нэгж хэрэглэгч тэгээ үйлдвэрлэгчид нар хүсэн хүлээдэг нэг тэмцээний нэг болж чадсан. Өнөөдрийн байдлаар одоо 14 багийн тамирчид хурд авахар самбагаас ороод хамтдаа явж байна. Тэгээд энэ жилийн дэлхийн чанарын өдрийг чанарыг бий болгох гэсэн нурайн дор явж байгаа. Тэгээд дэлхийн чанарын өдрийг бол жил болгон бас нэг тодорхой уран дор дэлхийн одоо стандартын байгууллагаас зохион байгуулсан өдрүүд байгаа. Энэ өдрүүдийн хугацаа сая банаах бол бас тарайн зохион байгуулсан
царайныхаа хүрээнд аз ахуйн нэгж хэрэглэгчнэр бол бас аз ахуйн нэгжээр стандартыг бий болгох тийм ээ хууль одоо төрмийг бий баримтлах ийм ажлууд байна. Энэ жилийн тэмцээний онцлог гэх юм бол манай салбарын 95 жилийн өө болж байгаа бас давхар энэ ойн хүрээнд одоо зохион байгуулалтаар болдог байгаамаа. Сарын аяны хүрээнд бол бид нар цэцрэг тугийг ажилласан байгаа. Тэгээд стандартаа ус хөтөлбөр одоо боловсруулж батлуулах ийм одоо бас ажил санаасаа зохион байгуулад одоо аз ахуйн нэгжүүдээс төрийн байгууллагуудаас төрийн бус байгууллагуудаас санал авч байна. Ер нь стандартаа ус хөтөлбөр ямар хэмжээнд байх ёстой бэ гэдгийг бас боловсруулах түүнийг хэрэгжүүлэх юм бас томоохон ажлыг эхлүүлээд явж байгаа. За дэлхийн чанарын өдрийг тохиолдуулсан стандарт хэмжүүлсэн газраас бүх хайрлагч байгууллагын дунд бол гар бөмбөгийн тэмцээнийг бол уламжлалт болгон зохион явуулсаар одоо бараг нэлээд хэдэн жил болж байна. Энэхүү тэмцээнд бол өмнө нь бол бас цөөхөн багууд оролцдог байсан бол энэ жилийн чанарын өдрөөр бол 14 баг маш олон баг оролцсон байна. Энийгээр бол ачаал бүртгэлтэй болж байна. Тэгээ манай байгууллага ташаад үйлчлэгчтэй компани одоо стандарт хэмжүүлсэн байгууллагатай одоо олон жил хамтран ажиллаж байнга одоо холбоотой ажилладаг. Үүнийхээ хүрээнд бас тэмцээнд үүргээ хэмжүүлээд оролцоо явж байна. Стандарт хэмжүүлсэн газар өөрийнхөө харилцагч байгууллагуудтайгаа 8 жилдээ энэ боловсролын хожим багийн тэмцээнийг зохион байгуулж байна. Энэ мэдээж манай овчуудын хувьд бол бас уламжлалт болсон тэмцээн. Тэгээд бас сайхан түүхтэй болсон тэмцээн. Тэгээд энд хүмүүс маань чөлөө цагаа зөв боловсон, дээр нь биеийн тамирын спортоор хичээллэх, тэгээд хөдөлгөөний эрүүл мэндгээд маш олон талын ач холбогдолтой мэдээж. Тийм учраас өнөөдрийн сайхан тэмцээний зохион байгуулж байгаа стандарт хэмжээ хамт олондоо бас баярлж байна. Овчуудын томноос. Стандарт хэмжилзүүн хэлтсийн түүхэд 95 жилийн өнгөрсөн сард зохион байгуулагдсан юм. Ойн хүрээнд аймгийн стандарт хэмжилзүүн хэлтээс стандартыг бий болгох, стандартын тухай хууль дүрмийг сурталчлах зорилготой албан байгууллагуудаар стандарт хэмжилзүүн тугийг аялуулсан юм. Дэлхийн чанарын өдрийг тохиолдуулан стандарт хэмжилзүүн хэлтсээс зохион байгуулсан гар бөмбөгийн тэмцээнд төлөж дулааны нэгдэл шилжиж явах цомын нийцсэн болсон бол 2 дугаар байранд аймгийн нэгдсэн эмнэлэг, 3 дугаар байранд аймгийн нус цагур орчны шинжилгээний газрын хамт олон тус эзэлсэн байна. Дараагийн мэдээ Цом 2019 ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 100 будалт даамын багийн аврах шалруулах тэмцээнийг Улаангом сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн Бэм гарагт зохион байгууллаа. Тус тэмцээнд 7 байгууллагын 9 багийн 80 гаруй тамирчид өрсөлдлөө. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 100 будалт даамны аврах шалруулах тэмцээн өнгөрсөн амралтын өдөр 6 дугаар сургууль дээр амжилттай зохион байгуулагдлаа. Тус тэмцээн нь анх 2016 онд Өвс аймгийн ерөнхий боловсролын 1-р цогцлбор сургууль дээр зохион байгуулагдаж 4 сургууль оролцож байсан бол энэ удаагийн тэмцээнд Өвс аймгийн ерөнхий боловсролын цогцлбор 1-2 дугаар сургууль, Улаангом сумын ерөнхий боловсролын 3-5 дугаар сургууль, Улаангом сумын ерөнхий боловсролын 3-5 дугаар сургуулиас гадна Малчин, Түргэн сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагчид оролцож өргөн хүрээнд зохион байгуулагдлаа. Энэхүү тэмцээнд 1 баг 10 гишүүнтэй 5 насны ангиллаар өрсөлдсөн юм. Өвс аймгийн ерөнхий боловсролын 6 дугаар сургууль дээр 18 оны 11 сарын 17-ны өдөр зохион байгуулагдсан Өвс аймгийн аврах шалгуулах 100 будалт даамын багийн тэмцээнд 9 багийн 7 байгууллагын 81 тамирчин амжилттай оролцож өнөөдөр дүнгээ гаргалаа. За тэр цомыг маань болохоор Өвс аймгийн 6 дугаар сургуулийн 1-р баг хамт олон эзэлсэн. 2 дугаар байрыг ерөнхий боловсролын 1-р сургуулийн 2 дугаар баг, 3 дугаар байрыг ерөнхий боловсролын 3 дугаар сургуулийн 1-р сургуулийн 2 дугаар баг тус эзлэж амжилттай оролцсон. Энэ жилийн үед тэмцээн маань бас алдаатай оноотой өнгөрсөн. Дараа жилээс ирчнээс тэмцээнийг маань оффин буюу нээлттэй хэлбэрээр зохион байгуулагдах учраас дуртай хүмүүс маань ингээд ороод хамрагдаж маш өргөн боломжтой ингээд сар бүмбэг хэсгэж байгаа. Тамирчдын ур чадвар нэмэгдэж байгаа учраас Өвс аймгийн оюулыг сурагч та бүхнийг энэ тэмцээнд ирчлээс сайн оролцож өгөхийг уриалж байна. За энэ тэмцээнд болохоор нэг баг маань 5 насны ангиллаар нийтдээ 10 хүн эрэгтэй эмэгтэй гэж оролцсон. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 100 будалт даамны аврах шалруулах тэмцээнд 7 сургуулийн 9 багийн 87 сурагч оюун ухаанаас сорин өрсөлдснөөс Улаангом сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн баг 1-р байранд орж шилжиж явах цомын эзэн болсон бол Өвс аймгийн 1-р цогцлбор сургуулийн 2-р баг 2-р байранд 1-р цогцлбор сургуулийн 1-р баг 3-р байранд тус орсон юм. Тус тэмцээнийг ирэх жилээс бүх сурагчдад нээлттэй хэлбэрээр зохион байгуулахаар боллоо.
Улсын хэмжээнд 2018 оны эхний 10 дугаар сард 64.1 мянган их амарчиж 64.5 мянган хүүхэд төрүүлсэн нь өмнөх оны мөн үеэс амарчсан их 3328-аар нэмэгдсэн байна. Энэ оны 10 дугаар сард 6519 их амарчиж 6554 хүүхэд төрүүлсэн нь өмнөх сараас амарчсан их 286-аар амьд төрсөн хүүхэд 270-аар тус нэмэгдсэн байна. Улсын хэмжээний нэлгэсийн эндэгдэл эхний 10 дугаар сард 865 болж өмнөх оны мөн үеэс 16-гаар 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 1088 болж өмнөх оны мөн үеэс 54-өөр тус нэмэгдсэн байна. Нэлгэсийн эндэгдэл энэ оны 10 дугаар сард 71 болж өмнөх сараас 32-оор буурсан байна. Эхийн эндэгдэл 2018 оны эхний 10 дугаар сард 15 болж өмнөх оны мөн үеийн төвшөнд байгаа юм а. Харин халдвар төвчнөөр өвчлөгчд эхний 10 дугаар сард 34.3 мянга болж өмнөх оны мөн үеэс 2395-аар буурахад гар хөл амны өвчнөр өвчлөгчд 2668-аар салхин цэцгэр өвчлөгчд 2179-оор сүрээгээр өвчлөгчд 222-оор вирустэй гепатитээр өвчлөгчд 44-оор буурсан нь гол нь нөлөөсөн байна. Харин цусан суулгаар өвчлөгчд 2137-оор мөөгөн цорор өвчлөгчд 168, тэмбүүгэр өвчлөгчд 48-аар тус өссөн байна. Улсын хэмжээнд 2018 оны эхний 10 дугаар сард 31.5 мянган гэмт хэрэг бүртгэгдсэн байна. Энэ нь өмнөх оны мөн үеэс 4.9 мянгаар тус өсчээ. Өмнөх оны мөн үеэс нийт гэмт хэрэг өсөхөд заллах гэмт хэрэг 2054, хулгайн гэмт хэрэг 1139, дээрми гэмт хэрэг 485, хөрөнгө завшиг гэмт хэрэг 146, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 835-аар өснө нь гол нь нөлөөлжээ. 18 түүнээс дээш насны 10,000 хүнд ноогдох гэмт хэрэг 2018 оны эхний 10 дугаар сард улсын дунджаар 154 болж өмнөх оны мөн үеэс 21-ээр өссөн байна. Нэмэгц цүрцгийн албан татварын урамшууллын сугалааны ээлжид тохирол өчигдөр буюу 14 сарын 18-нд явагдлаа. Энэ удаагийн тохиролд 2018 оны 10 дугаар сарын 1-ээс 31-ний өдрийн хооронд худалдан авалт хийж 2018 оны 11 дугаар сарын 17-ны 23 цаг 59 минутаас өмнө бүртгүүлсэн 22 сая 594,588 баримт хамрагдсанаас 10 сая төгрөгийн 3, 5 сая төгрөгийн 24, 1 сая төгрөгийн 219, 200 мянган төгрөгийн 1994, 50 мянган төгрөгийн 20,484 баримт тохиролтаарч нийт 22,724 нэргэн азтан боллоо. Харин супер азт нь тодорхойгүй байна. Монгол Улсын засгийн газрын 187 дугаар тогтоолоор баталсан аймаг дундын отрын бэлчээр ашиглалтын нийтлэг журамд заасны дагуу аймаг дундын отрын бүс нутагт өвлжүүлэх малын төрөл тоог тухайн отрын бэлчээрийн ашиглалтыг зохицуулах үүрэг бүхий орон тооны бус зөвлөлийн хурал 2018 оны 10 дугаар сард болсон. Зөвлөлийн хурлаар 9 отрын бүс нутагт хонин тодгоо шилжүүлснээр 672,438 толгой мал өвлжүүлэхээр шийдвэрлсэн юм. 2018 оны 11 дугаар сарын 13-ны өдрийн байдлаар Завхан дорнод хинти говь алтай Овс говь сүмбэр ховд Төв аймгийн отрын бүс нутагт 527 өрхийн 467,039 мал өвлжиж байна. Улсын хурлын гишүүн Мөнхбатын хэвлэл мэдээлэл хариуцсан зөвлөхийн амь насанд халдахаар завдсан хэрэг энэ сарын 17 өдөр буюу бим гарагт гарсан байна. Тэрээр бим гарагийн шөнө улсын хурлын гишүүн миний зөвлөхийг эртээ орох гэж байхад орчинд нь үл таних 2 хүн халдаж төмрөөр толгойг нь хаг захиж тархинтэн хүнд гэмтэл учруулж араас нь боож нүүр амыг нь гэмтээсэн байна. Орчинд болсон энэ явдлын дуу чимээнээр нэг давхрын айлаас хүн гарч ирэхэд нөгөө 2 хүн зугтжээ. Хариуцлагалдсан засгийн газрыг огцор гэж улсын хурлыг тараах гарын үсэг цуглуулна гэсний төлөө миний хэвлэл мэдээлэл хариуцсан зөвлөхийн амнаас эрүүл мэндэд ноцтойгоор халдсан байна. Албан тушаал эрх мэдэл хүний амнаас үнэтэй гэж юу? Энэ асуудлаар цагдаа тагнуул хууль хяналтын байгууллагад албан ёсоор хандан хэмээн улсын хурлын гишүүн Мөнхбат цахим хуудасаараа мэдгэгджээ.
Монгол улсын энэ оны эхний 10 сард 153 улстай худалдаа хийж гадаад худалдааны нийт бараа эргэлт 10.8 тэрбум долларт хүрчээ. Үүнээс экспорт 5.9 тэрбум ам доллар, импорт 4.9 тэрбум ам долларт хүрээд байна. Нийт бараа эргэлтийн хэмжээ өмнөх оны мөн үеэс 2.1 тэрбум ам доллар, үүнээс экспорт 755.9 сая ам доллараар, импорт 1.4 тэрбум доллараар тус өссөн байна. Гадаад худалдааны тэнцэл 2017 оны эхний 10 сард 1.7 тэрбум ам долларын ашигтай гарч байсан бол 2018 оны эхний 10 сард өмнөх оны мөн үеэс 610.8 сая ам доллараар буурч 1.1 тэрбум ам долларт хүрсэн байна. Экспорт 2018 оны эхний 10 сард өмнөх оны мөн үеэс 755.9 сая ам доллараар өсөхөд эрдэс бүтээгдэхүүний экспорт 1 тэрбум ам доллар, нэхмэл бүтээгдэхүүний экспорт 75 сая ам доллараар өснө нь гол нь нөлөөлжээ. Харин импорт өмнөх оны мөн үеэс 1.4 тэрбум ам доллараар өсөхөд эрдэс бүтээгдэхүүний импорт 265.1 сая ам доллар, үүнээс дизелийн түлш 112.1 сая ам доллар, машин механик төхөөрөмж, цахилгаан хэрэгсэл, тэдгэрийн сэлбэг эд анги 352.3 сая ам доллараар, тээврийн хэрэгсэл тэдгэрийн эд анги 255 сая ам доллараар, үндсэн төмөрлөг түгээр хийсэн бүтээгдэхүүний импорт 194.4 сая ам доллараар өснө нь гол нь нөлөөлжээ. Эрдэс бүтээгдэхүүний нэхмэл бүтээгдэхүүн үнэт хагас үнэт чулуу, металл, гоёлын зүйлсийн экспорт нийт экспортын 95.3%-ийг эзэлж байгаа бол импортын 66.8%-ийг эрдэс бүтээгдэхүүн, машин механик төхөөрөмж, цахилгаан хэрэгсэл, тээврийн хэрэгсэл, тэдгэрийн эд анги болон хүнсний бэлэн бүтээгдэхүүний импорт эзэлж байна. Дараагийн мэдээ, Улаангом сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн захирлын нэрмжит олимпиадыг 2 дахь хичээлдээ амжилттай зохион байгууллаа. Төс олимпиаданд 14 хичээлээр 450 гаруй сурагч 36 медалийн төлөө өрсөлдлөө. 2018-аас 2019 оны хичээлийн жилийн захирлын нэрмжит олимпиадыг Улаангом сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн 2 дахь хичээлдээ зохион байгууллаа. Өнгөрсөн жилийн энэхүү захирлын нэрмжит олимпиаданд 380 гаруй сурагч оролцож байсан бол энэ жил 450 гаруй сурагч 14 хичээлээр 36 медалийн төлөө өрсөлдөж хичээл тус бүрийн аварга шалгарууллаа. Өнөөдөр манай сургууль дээр захирлын нэрмжит баг олимпиад өгч байна. Энэ олимпиад маань 2 хичээлдээ өгч байна. Энэ олимпиадын онц тэн гэвэл жил бүрийн 12 сард өгдөг. Энэ маань хаврын олимпиадын бэлтгэл ажилд сурагчтай бэлтгэх, сурагчтай шалгаруулж явахад зориулсан юм аа. За захирлын нэрмжит олимпиадын анхны олимпиад 380 гаруй хүүхэд оролцож бол өнөөдрийн энэ олимпиаданд 36 медалийн төлөө 450 гаруй хүүхдүүд оролцож байна. За энэ баг олимпиад маань хаврын олимпиадын урьдчилгаа, хаврын олимпиаданд оролцох хичээлүүдээр өгч чадсан давуу талтай юм аа. За энэ олимпиаданд оролцсон манай сургуулийн сурагчдын сургуулийн амжилт ахиж байгаа. Сүүлийн үед англи нийт олимпиадаар аймагт 4-р байранд орсон. Монгол эсцэн ерөнхий шалгалтаар бол бас нэлээд урагшаа орж эхний 4 байранд орж сайхан амжилтыг гаргаж байна. Тэгэд миний энэ захирлын нэрмжит олимпиаданд анх удаа оролцож, технологийн олимпиадаас алтан медаль, медицины олимпиадаас алтан медаль, түүхийн олимпиадаас хүрэл медаль, сэтгэх чадрын олимпиадаас хүрэл медаль хүртсэн амжилтыг үзүүллээ. Тэгээд захирлын нэрмжит уралдаан болоор хүүхдүүдийг анх шатнаас нь хөгжүүлэх, дараагийн аймгийн олимпиаданд бэлтгэхэд маш их томоохон хөв нэмэр хүүхдүүдийг өөрсдийнх нь сорж чадж байгаа нь маш их таалагдлаа. Тэгээд ингээд төрүүлсэн хичээл болох медицины олимпиад, технологийн олимпиад аймгийн 2 дугаар даваанд амжилттай оролцохыг хичээж байна. Захирлын нэрмжит уралдаанд маш амжилттай оролцдог байна. За, манай сургуулийн захирлын нэрмжит олимпиад нь 2 дахь хичээлдээ зохион байгуулагдаж байгаа. Энэ жил 9-12 болчихсон болдог. Тэгээд 10-11 дугаар аль цөөх олимпиад, улсын олимпиад баг хичээлээ. Тэгээд би өөрөө математик, сэтгэх чадвар, монгол хэлний олимпиад тэргүүн барьсан. Тэгээд энэ сайхан олимпиадыг зохион явуулж байгаа сургуулийнхаа хамт олон захиралтай маш баярлалаа гэдэг хэлээ.
Энэхүү захирлын нэрмжид олимпиад нь хавар зохион байгуулагддаг улсын төрөлцсөн олимпиад, анги нийтийн олимпиадны бэлтгэл болж өгдөгөөр ихэнх нонцлогтой юм. Мөн тус сургуулийн захирлын нэрмжид олимпиадыг зохион байгуулж эхэлснээс хойш сурагчдын сурлагын амжилт дахиж анги нийтийн олимпиаданд аймгийн хэмжээнд 4-р байр, эслийн ерөнхий шалгалтанд томоохон нахиц гаргасан байна. Бензиний үнийн хоригдлын эсрэг аймгийн ардсан залуучдын холбооны зүгээс автомашинтай жагсаалыг зохион байгуулах юм байна. Мэдээллийн дэлгэрэнгүй тодорхойл булангаас хүлээн авч ирсэн үү? Шатхууны үнийн нэмэгдэлтэй холбоотойгоор Увс аймгийн ардсан залуучдын холбооноос маргааш буюу 11 сарын 2-ны өдрийн 12 цагаас автомашинтай иргэдийн эсэргүүцлийн жагсаалыг зохион байгуулах байна. 2016 оноос хойш 2 жилийн хугацаанд Увс аймагт А80 бензин 570 төгрөгөөр, А92 бензин 630 төгрөгөөр, дизелийн түлш 730 төгрөгөөр одоо өнөөдрийн мэйлэр тус нэмэгдээд байна. Энэтэй холбоотойгоор өргөн хэрэглээний барааны үн 50-100 төгрөгөөр, жишээ татах юм бол 1 тонн өрс 20,000 төгрөгөөр, 1 шуудаа мод 2,000 төгрөгөөр, хот болон сум хоорондох унааны зардал 5,000 төгрөгөөр, 1 шуудаа мод 2,000 төгрөгөөр, такси 500 төгрөгөөр одоо тус нэмэгдээд байгаа нь удаас ард иргэдийн амьдралд маш их хүнд цохилт, маш томоохон дарамт болж байгаа юм аа. Энэ үүднээс аймгийн залуучдын холбооноос бензин колонкуудад мөн бензин импортлогч компаниудад бас эсвэргүүцлээ илэрхийлж дууд тохио өгч зорилготойгоор юм жагсаал зохион байгуулж. Тэгээ бид нар жагсаал цуглааны хууль журам заасны дагуу улаан сумын засварын бол холбогдох мэдгдлээ өргүүлээд бол зөвшөөрлөө авсан. За мөн аймгийн цагдаагийн газар тус хүсэлтэд уламжлаад аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасагтай бас ингээ хамтарч ажиллахаар ингээ бүх зөвшөөрлөө аваад байна. Ер нь гол зорилго маань бид нар улаан гомд бензин шатхуун зарж байгаа энэ маршрутын дагуу 8 компани 13 бензин колонкийн урдуур өнгөрч цаваагаар явж дууд тохиогч эсвэргүүцлээ илэрхийлэх юм. Тэгэхээр энэ маршрутын дагуу бол бид нар бол хөдөлгөөнтэй цаваагаар явж эсвэргүүцлээ илэрхийлэх зорилготой юм байна. Тэгэхээр энэ маршрутыг самын цагдаа төрүүлсэн байгаа. Тэгээ иргэд юу юм бэ гэхээр 2018 он 11 сарын 20-ны өдрийн 12 цагт одоо хуучин нисхийн талбайгаас энэ жагсаал цуглаан маань эхлэх юм аа. Тэгэхээр тээврийн бүрэн бүтэн хэрэгсэлтэй, за мөн бич баримтын зөрчилгүй, за мөн цогтуур уулган дооны зүйл хэрэглээгүй ийм иргэд манад энэ жагсаалд цуваагаар оролцох боломжтой. Бүртгэлийг 12 цагаас хуучин нисхийн талбай дээр эхэлнэ. Ер нь цуваанд оролцогч нарт бол бид нар замын хөдөлгөөний шин дүрмийн дагуу одоо бүгд цуваа гэсэн тэмдгийг болохоор бүх машинууд дээр нааж оролцох юм. Ер нь цооны бас иргэний жагсаалын гол зорилго маань ер нь иргэд одоо дуу хоолойгоо хүргье. Ингээд авах юм бол энэ одоо бүр бензин шатхуун үнэ бүр дийлдэгэ байх юм байна. Энэ дэр Дараагийн мэдээ, Улаан сумын ерөнхий боловсролын 4-р сургуулийн хөгжмийн багш Нэмсрэнгийн онгодын уртаа аялгуунууд минь анхны бие даасан номын нээлт өргөн дэлгэр боллоо. Номын нээлтэнд боловсролын салбарын хөрөлцснэрч оролцлоо. Нэмсрэн багш 9 дахь жилдээ нарт ертөнцид байхгүй нандин сайхан мэрэгжил болох хөгжмийн багшийн ажлыг хийж яваа залуу багш нарын нэг бөгөөд багшийн нөрөх ажлын хажуугаар өөрийн авьяас чадвараад ажиллана, дууны ая зохиож өдгөө 60 гаруй дууны эзэн болжээ. Тэрээр энэ онд зохиосон дуунуудаас дээжлэн 40 гаруй дуутай онгодын хуртаа аялгуунууд нэртэй уран бүтээлийн номоо та бүхэндээ өргөн марж байна. Би хамгийн анх 2008 оноос эхэлж одоо дууны аялгыг бол зохиож эхэлсэн. За тэрнээс хойш одоо 50-60 орчим дууны одоо уран бүтээлийг төрөвж байна. Тэр хугацаанд дууныхаа номыг одоо эмгэгтгэж төвөрлөж одоо онгодын уртаа аялгуунууд мингээд нэгөө сайхан номоо бас багш суран хүмүүжүүлэгч Увсынхаа ард түмэнд одоо хөрвж байна. Тэгээд
энэхүү өнөөдрийн онгодын уртаа аялгуунууд минь одоо номны минь нээлтэнд Ус аймгийн боловсрол соёл урлагийн газар за манай миний ажилладаг сургууль болох ерөнхий боловсролын 4-р сургууль за болон бусад одоо манай Ус аймгийн төвийн одоо бүх сургуулийн одоо эрдэмтэн багш нар одоо хүрэлцэн ирлээ. Тэгээд энэхүү бас номны маань нээлтэнд хүрэлцэн ирсэн одоо багш сургууль хүмүүжүүлэгчид, зочид төлөөлөгчд та бүхэндээ бас баярж талархснаа илэрхийлье. За тэгэхээр бас онгодын уртаа аялгуунууд маань бас уран бүтээлийн маань ном маань одоо гарахын цэцүү бас онгодын уртаа аялгуунууд маань уран бүтээлийн маань одоо тоглолт одоо 11-р сарын 28-ны өдөр Ойрт хөгжим жижигхэн театрт одоо тоглогдохоор одоо бэлтгэл ажилдаа ороод ингээд явж байна. За тэгэхээр миний бас тоглолтын маань онцлог юу вэ гэхээр одоо энэхүү одоо онгодын уртаа аялгуунууд минь номонд одоо орсон уран бүтээлүүд маань одоо дээжлэгдэж одоо хөрөгдөх ёстой байгаа. За тэгэхээр тоглолтод маань одоо Ус аймгийн Ойр театрын одоо дуу ангийнхан за болон бусад уран бүтээл, чөлөөт уран бүтээлчид одоо оролцсон. Дандаа одоо хүний чихэнд хүрч байгаагүй одоо шин одоо аялгуу одоо хөрөгч одоо хичээж одоо манай баг хамт олон бас хамтарч ажиллаж байна. За тэгэхээр миний анхны уран бүтээл болох онгодын уртаа аялгуунууд минь уран бүтээлийн одоо тоглолтонд Ус аймгийнхаа одоо нийт ард иргэд хөдөлмөрчид та бүхнийг өргөнөөр хүрэлцэн ирэхийг ирж одоо үзхийг урьж байна. Ая зохиогч Монгол Улсын соёлын тэргүүн ажилтны нэмсрэнгийн онгодын хуртаа аялгуунууд минь номын нээлтэнд аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсийн дарга амраа, боловсрол соёл урлагийн газрын дарга Дашнин болон Улаангом суманд үйл ажиллагаа явуулж байгаа ерөнхий боловсролын сургуулиудын захирал, удирдах албан тушаалтнууд болон мэргэжлийн нөхд нь оролцлоо. Тэр тусмаа төрийн албан хаагч хүн тэр тусмаа 30 наснда ийм богино хугацаанд бас ийм номыг одоо бүтээж ийм уран бүтээлийг гаргана гэдэг бол бас энэ нэмсрэн багшийн маань маш их одоо хичээнгүй хөдөлмөр ажлын үр дүн гэж бол бас ингэж харж байна. За урлагийн ажилтан, соёлын ажилтан гэдэг бол бас онцлогтой. Ягаад гэвэл хүмүүсийг баясгаж яадаг, хөгжөөж яадаг, хүнд баяр бахтал, баяслыг авчирж яадаг ийм одоо мэрэгжил. Тэгээ тийм учраас нэмсрэн багш маань тэр тусмаа оюуны хөрөнгө оруулалтыг тийм ээ соёлын, урлагийн хөрөнгө оруулалтыг боловсролын салбарт хүүхд багчуудад хүргэж одоо ингэж ажиллаж байгаа явдал бол бас цаашдаа Ус аймгийн боловсролын салбарт нэмсрэн багшийн маань одоо шав бэлтгэсэн, шав төрүүлсэн, гаргасан амжилт бүтээл нь нэлээд ариун байж бас нэлээд их томоохон одоо алдар гавья, цол гэрэмд хүрэх байхаа гэдэг энэ өрөөлийг бас өргөн дэвшүүлээ гэж бодож байна. Төрийн алуу гэдэг бол хариуцлагчж байгаа, чадваржж байгаа, мэрэгшж байгаа, маш өндөр ур чадварыг шаарддаг болж байгаа энэ одоо цаг үед бас нийт одоо төрийн албан хаагчдад бас манлайлах ур чадварыг харууллаа гэж ингэж бодож байна. Ягаад гэвэл хүн өөрийнхөө ажилд сэтгэлтэй байж бас ийм бусдаасаа ялгарх ийм агц дэвшлийг гаргаж ингэж манлайлж ингэж өөрийнхөө хийсэн бүтээснээ бусдад хүргэж харуулж ингэж байгаа явдал бол бас төрийн албан хаагч хүний хувьд бас ач холбогдолтой зүйл гэж бол бас ингэж дүгнж харж байна. Тэгээд нэмсрэнгийнхаа цаашдын ажил амжилт хүсье. За Ус аймагт маань соёлын одоо ингэртэй Монгол Улсын говьяат гэсэн цол тэмдгийг бол ирээдүйд зүүх хэрэгтэй гэж би бас бодож байна. Ягаад гэвэл 88 оны хүүхэд юм байна, тийм ээ. Тэгсэн мөртлөө 8 жилийн дотор өнөөдөр Монгол Улсын соёлын тэргүүн ажилтан гэдэг салбарынхаа томоохон тэмдгийг зүйцсэн. Тэгээ өөрийнхөө бүтээлийг ингээд гаргаад ингээд ажиллаж байгаа явдал бол бас их томоохон зорилготой, их хүсэл тэмүүлэлтэй бас их ийм хүүхдийн болов гэж бол бүгд харж байгаа. Тийм учраас цаашдынх нь ажилт бол амжилт хүсье. Багшхан маань бас багшийн ажлаас гадуур судлаач байх ёстой, шинжээч байх ёстой, үлгэрлэн манлайлагч байх ёстой гэдэг энэ эрхэм сайхан зорилтыг бодтойгоор хэрэгжүүлж Ус аймгийн Улаангом сумын 4-р сургуулийн дуу хөгжмийн залуухан багш нэмсрэн маань онгодын хуртаа аялгуунууд мань гэдэг одоо өөрсдийнхөө зохиосон 60 гаруй удаа тэмцэхэн аялгуунаас шилдэг
40 аялгауг одоо багтаасан ийм номоо зохион бүтээгээд тэр номынхаа нээлтийг хийж ягаад Улс аймгийн боловсрол соёл урлагийн газрын даргын хувьас, Улс аймгийн мянган багш нарын нэрийн өмнөөс, Улс аймгийнхаа боловсрол соёл урлагийн газрынхаа нийт ажлынхаа өмнөөс аз жаргал дээрээ хамгийн сайн сайхныг гэсэн яриа гэж бодчих. Би 9 дэх жилдээ ажиллаж байна. Тэгээд энэ номоо гарлаа гэж. Өөрөөр хэлбэл энэ багш маань үнэхээр бас богино хугацаанд 9 жил ажиллах хугацаанд багшийн тэрх нөрийг хөдөлмөрийн хажуугаар ингэж сайхан одоо мэдлэг мэрэгчлэн дэвшлүүлээд өөрийнхөө авьяас чадварыг хөгжүүлээд ийм сайхан анхны номыг уран бүтээлийг гаргана гэдэг бол үнэхээр бас бүтээлч багш, шинэлэг багш, манлайлагч багш гэж хэлхээс зам болгаа. Баг багаас найдан багшийг дагаж одоо тэнд сууж байгаа төмөрч өдр нэмсрэн гэсэн 4 хүүхэд саяын морин хурд өгөлдөг хүүхдээс жоохон байхдаа баян өрсөн 4 хүүхэд хагас үтэн сайнгүй найдан багшаа дагаж ингэж явуулсныг үр дүнд бас найдан багшийг илүүр дөөрэлээр манай багш маань өнөөдөр бас тодорхой амжилтанд хүрч байна. Тэгээд ер нь багаасаа энэ сургуульд байхаасаа ингэж хичээж ажилласан. За нэмсрэн багш маань цогцлын сургууль байхад төгсөөд эргээд цогцлын сургууль байхад ажлын гараагаа эхэлсэн 2 дугаар сургуулиас. Тэгээд одоо манай сургуульд одоо 9 дэх жил рүү ороод ингэж ажиллаж байна. Бас сургууль хамт олонныхаа дунд нэр хүндтэй ийм багшийн нэг. Тэгээд цаашдаа бас очиж дэвжиж хөгжих байхаа гэж бодож байна. За нэмсрэн багш маань бас олон жил өрөвдөлтөй ажилласныг өдөр бас сургуулийн зүгээс үнэлээд тодорхойлтын яамд явуулсан. Тэгээд сая багш нарын баяраар соёлын тэргүүн ажилт гэсэн ийм эрхэм гүнтэй цолыг хүртсэн. Тэгээд соёлын тэргүүн болгоно уран бүтээлийн тайлан тоглолт хийдэггүй, соёлын тэргүүн болгоно ном гаргадаггүй. Манай гэн дээр бас онцлог тал нь бол энэ номоо гаргаж номныхаа бас нээлтийг хийж бас удахгүй 11 сарын 28-нд уран бүтээлийн анхны бие даасан тайлан тоглолтоо хийх гэж байгаад бас сургуулийн захиргаа хамт олон бас баяртай байна. Ингээд нэмсрэн багштай ажлын өндөр амжилт сайн сайхныг хүсье. Онгодын хүртэ аялуунууд минь уран бүтээлийн тоглолт энэ сарын 28-нд аймгийн орд хөгжмөржийн театрт 18:20 цагуудаас болохтол та бүхний хүрэлцэн үзхийг урьж байна. Дараагийн мэдээ Улаан сумын Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төв Харьяа багийнхаа жирэмсэн эмэгтэйчүүдэд жирэмсэн үеийн зөв хоолтын талаар сургалт зохион байгууллаа. Улаангом сумын Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төв жирэмсэн эхчүүдэд зөв хоолтын талаар сургалт зохион байгуулж эхчүүдэд зохистой хоолны амтлагаа өдрөлгийг зохион байгууллаа. Өдөр Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төвийн хамт олон жирэмсэн эхчүүдийнхаа дунд зөв хооллолт, жирэмсний зөв хооллолт сэдвээр сургалтыг явуулж байна. За энэ сургалтыг яагаад хийх болсон бэ шалтгаан нь бол одоо жирэмсний хяналтанд орж байгаа эцэг жирэмсний эхчүүд маань хоолны дутагдaltaа жирэмсэн үед авах ёстой зөв хоолтоор хоолж чадахгүй байгаатай холбогдуулаад бид нар бас энэ сургалтыг болон өдрөлгийг болоод зохион байгуулж байна. Өнөөдрийн байдлаар манай өрхийн эрүүл мэндийн төв дээр бол 11 сард 97 жирэмсэн гинэгч байгаа. Үүний 17 бол эмэгтэйчүүдийн зөвлөгөө өгөх нийтэд гинэгдэж байна. Бусд нь бол өрхийн эрүүл мэндийн төв дээр гинэгдэж байна. За энэ өнөөдрийн сургалт бол бид нар эрүүл ээж эрүүл хүүхэд төрнө гэсэн сэдвийн доор жирэмсний эрүүл зохистой хоолт сэдвээр өдрөлгийг зохион байгуулж байгаа. Мөн бид нар энэ өдрөлгөөрөө жирэмсэн нэгжүүдийг зүгээр нэг сургалт хийгээ явуулах биш. Ер нь хоол хийгээд хоолныхаа материалуудыг аваад яг ийм хоолыг ингэж хийх юм байна гэдгийг бол эцэг жирэмсэн нэгжүүдтэй бол бид нар зааж сургаж байгаа. Мөн хоолны амтлагаа хийлгэж байна. Яг жирэмсэн үед одоо сургалтаа хийгээд төмөр ямар жирэмсэн ихт ямар шаардлагатай байна вэ? Цайр ямар шаардлагатай байна уу те? Тэр нь ямар хүнсний бүтээгдэхүүн байдгүй гэдгийг бол бид нар жирэмснүүдэд бол ингээд биетээр үзүүлээд амтлуулад хийсэн хоолыг амтлуулад ингэх юм бол бас жирэмснүүч гэсэн цаашдаа ингэхээр ийм хоол идэх юм бол бид нар эрүүл байгаад биднээс эрүүл хөх төрнө гэсэн сэдлийг бол эцэг эхчүүдэд одоо бид олгохоор энэ сургалтыг бол зохион байгуулж байгаамаа.
өнөөдрийн одоо өдөрлөгийн арга хэмжээнд одоо эрүүл мэндийн газрын хамт олон бол оролцож байна. Энэ оролцож байгаагийн гол чухал чухлыг бид бүхэн юу гэж үзэж байгаа гэхээр эрүүл мэндийн салбарын хэрэгжүүлэх асуудал бас нийгмийн эрүүл мэндийн одоо урьдчилан сэргийлэх ялангуяа жирэмсний хяналтыг бол чанартаар одоо хийх тулгамж байгаа асуудал нэг болснод хоолтой холбоотойгоо өдөрлөг зохион байгуулагч байна. Ердөө бол нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн бол манай эрүүл мэндийн яам нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр судлаачдын үзнээр бол ер нь Монгол улс төдийгүй одоо Монгол улсын хүн ам жирэмсэгчд бол яг одоо нэг чанартай хоол хүнсийг бол төдийлөн авч чадахгүй байна. Тэг яаж бид бүхэн одоо чанартай өөрт амьд ивлэн хоол хүнсийг авах чадлаар бол маш олон зөвлөм зөвлөгөө бол гарсан байдаг. Эдгээрийн зөвлөм зөвлөгөөний хэрэгжилтийг хангах бас нэг гол аялал өнөөдрийн боловч бүтгэн үзэж байгаа. Ерөнхийдөө бол манай Ус аймаг бол жирэмсний хяналтаар Монгол улс тэргүүлдэг мөрчлөө жирэмсний чанарын чанар гэдэг зүйл нь бол бас хоцрогдсон асуудал нэг анхаарах асуудал нэг болж явж байгаа. Тэгэхээр бол бид бүхэн ялангуяа бүгднийг нь одоо аваад хянахтайгаа олно ш тэрийг бүхний чанарын сайжруулалтаар бол төлхөө анхаарах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдрийн бидний зохион байгуулж байгаа манай Батөрчгүй эрхийн эмнэлгийн төвийн зохион байгуулж байгаа энэ хөө өдөрлөг бол тэр чанарын хяналтрууд өгсөн бас нэг аяллыг бол одоо үрдийн юм гэж үзэж байгаа. Эндээс бол бид ямар үрдэн харж байгаа хэрэг энэ Батөрчгүй эрхийн эмнэлгийн төвөөр хянагдж байгаа жирэмсэнэгчид бол одоо зөв эрүүл хяналтаас гадна эрүүл зөв хооллох мөн эрүүл зөв хүүхдээ өсөж хүмүүжүүлсэнийг алхам болж байгаа юм болов гэж үзэж байна. Би ингээд Батөрчгүй эмнэлэгт ингээд жирэмсэн хяналтанд ингээд ороод явж байгаа. Одоо ингээд 2 тасралтандаа сууж байна. Энэ хугацаанд л эрүүл ихээс эрүүл хүүхэд ингээд төрдимаа гэсэн юм сургалтад явагдаж байна. Тэгээд энэ хугацаанд л зэрэг байнга давтан үзүүлээд нэг ч гэсэн ингээд оролцож байгаа аюух баяртай байна. Ингээд цаашаа шигсэн ингээд илүү их ингээд ээжүүд ингээд тусал дэмжиж байгаад ингээд баяртай байна. Эрүүл ихээс эрүүл хүүхэд төрн арга хэмжээнд тухайн эмнэлгийн хяналтанд байдаг эхчүүд өргөнөөр хүрэлцэн ирж оролцож өөрт хэрэгтэй мэдээллийг олж явлаа.